Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын хурлын гишүүн Лүндэй Жанцан нарын нэр бүхий 62 гишүүнээс 2019 оны 6 дугаар сарын 6-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийн нэгд хэлэлцүүлгийг Улсын хурл 2019 оны 6 дугаар сарын 14-18-ны өдрийн чуулганд нэгдсэн хуралдаанаар явуулж төслийг хоёр дахь хэлэлцүүлэлт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын оронд шилжүүлсэн. Төрийн байгуулалтын байнгын ор 2019 оны 7 дугаар сарын 5-ны болон 2019 оны 8 дугаар сарын 23-26-ны өдрүүдэд Монгол Улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн журмын тухай хуулийн 13 дугаар зүйлийн 13-ийн 1 дэх хэсэг, Монгол Улсын их хурлын чуулганы хуралдаан дэгийн тухай хуулийн 24-4-р зүйлийн 24-4-ийн 11 дэх хэсэг заасны дагуу Монгол Улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийн 2 дахь хэлэлцүүлэлт бэлтгэсэн талаарх санал дүгнэлтийг танилцуулж байна. 1. Хоёр дахь хэлэлцүүлэлт бэлтгэсэн талаарх мэдээлэл. Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 12 дугаар зүйлийн 12-ийн 2 дахь хэсэгт төслийг хуралдаанд оролцсон гишүүдийн 3/2-оос доош хүн саналаар хэлэлцэх зүйтэй гэж үзвэл улсын хурал төслийг 2/3 дахь хэлэлцүүлэлт бэлтгэх ажлын хэсгийг хууль санаачлагчийг оролцуулан байгуулж болно гэж заасны дагуу улсын хурал 2019 оны 6 дугаар сарын 18-ны өдрийн 68 дугаар тогтоолоор Монгол Улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг 2/3 дахь хэлэлцүүлэлт бэлтгэх ажлын хэсэг байгуулах тухай улсын хурлын тогтоолыг баталсан. Монгол Улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг 2/3 дахь хэлэлцүүлэлт бэлтгэх ажлын хэсгийн ахлагчаар улсын хурлын гишүүн Инх Төвшин, гишүүдэд улсын хурлын гишүүн Бямцогт, Лүндэй Жанцан, Нямбаатар, Тогтгосрөн, Дээ Эрдэнэт, Батзандан, Болд, Мөнхбат, Мөнх Оргил, Нямдорж, Оюун Хорол, Оюун Эрдэн, Санж Метов, Солтоо Нарыг Монгол Улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлт төслийн их хэрэгчээр улсын хурлын гишүүн Лүндэй Жанцаг томилж ажлын хэсэгт мэрэгжил арга зүйн тусалцаа үзүүлэх ажлын дэд хэсгийн бүрэлдэхүүнийг хавсралтаар баталсан болно. Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 11-р зүйлийн 11-ийн 4-р хэсэгт хэлэлцүүлэх хоорондын хугацаа хэлэлцэж байгаа асуудлын шинж байдал цар хүрээнээс хамааран 7-оос доош ажлын өдөр байх бөгөөд дээд хязгаарыг нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн олонхын саналаар тогтоож болно. Энэ хугацаанд байнгын хороо гишүүд олон нийтийн санал бодлыг сонсох, төслийн хэлэлцүүлэлт бэлтгэх ажлыг хийж санал дүгнэлтэд гаргана. Энэ нь тасралтгүй ажиллагаанд хамаарна гэж заасан. Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 5 дугаар зүйлийн 5-3-ийн 1-т үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахаас төсөл санаачлах үеэс эцэслэн батлах хүртэл бүхий л үйл ажиллагаанд иргэд улс төрийн нам, олон нийтийн бус байгууллагын оролцоог хангах 5-4-7-д төслийн хэлэлцүүлгийн үе шат хоорондын хугацааг иргэд тэдгээрийн хамт олон байгууллагад санал бодлоо илэрхийлэх боломж олох хууцаар тогтооно гэж тус тус заасан. Улсын их хурлын төрийн байгуулалтын байнгын хороод хамгийн газраас дээрх зарчим болон Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 24-1-6 заасныг хэрэгжүүлэх хүрээнд үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөл хэлэлцүүлэхтэй холбоотой мэдээллийг олон нийтэд зарлан мэдээлэх, төслийг нийтэд санал авах, дүнг нэгтгэн боловсруулах, танилцуулах санал дүгнэлт гарах үйл ажиллагаа хариуцсан 2019 оны 6 дугаар сарын 19-ны өдрөөс 30-ны өдрөд зохион байгуулж дүнг нэгтгэн гаргалаа. Улсын их хурлын гишүүд үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг иргэдэд танилцуулах мэдээлэлээр хангах санал авах ажлыг зохион байгуулсан бөгөөд 2019 оны 7 дугаар сарын 1-ний өдрөөр дүнг эцэслэн гаргахад улсын их хурлын 69 гишүүн 18 аймаг нийслэлийн 9 дүүрэгт ажиллаж 40,930 иргэн мэдээлэл хүргэж санал авсан байна. Иргэдийн дунд уулзалт хэлэлцүүлэх хийх явцад уулзалт оролцсон нийт иргэдийн 19% нь санал гаргасныг хүлээн авч төслийн зөвлөлт заалт өрөөр ангилан мэдээллийн нэгдсэн санд оруулж дүнг нэгтгэсэн. Гишүүдээс улсын хурал өргөн мэдүүлсэн үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг санал өгсөн иргэд дунджаар 82% саналаар дэмжсэн байна. Иргэдээс ирүүлсэн дэмжсэн болон дэмжээгүй саналын хувийг төсөл тусгагдсан 5 бүлэг 48 зүйл хэсэг заалт тус бүрээр нэг үрчлэн гаргахад 54-өөс дээш хувиар дэмжсэн байна. Иргэдээс төслөгсөн саналын дундаж хувийг бүлэг тус бүрээр авч үзвэл төслийн 1, 2, 3, 4-р бүлгийн саналыг тус тус 83 хувиар, 3-р бүлгийн саналыг 82 хувиар, 5-р бүлгийн саналыг 78 хувиар тус тус дэмжсэн байна. Иргэдээс ирүүлсэн эдгээр санал болон төслийн нэгд хэлэлцүүлэлтээс гарсан улсын их хурлын гишүүдийн саналыг парламентын ажлыг төлөвшүүлж ард түмний засаглах эрхийг хангахтай холбоотой нэмэлт өөрчлөлтийн гүйцэтгэх мэдлийн хариуцлагыг нэмэгдүүлж тогтвортой байдлыг хангахтай холбоотой нэмэлт өөрчлөлтийн шүүх эрх мэдлийн хариуцлагыг дээшлүүлж хараатус байдлыг хангахтай холбоотой нэмэлт өөрчлөлтийн нутгийн удирдлагын тогтолцоог боловсруулахтай холбоотой нэмэлт өөрчлөлтийн дөрөвөн дэд хэсэг хэлэлцэн үзэж холбогдох саналуудыг гаргасан. Тус дөрөвөн дэд хэсгээс гаргасан
саналын томьёо олон болон ихийн баригчид мэрэгч дарга зүүн тусалцаа үзүүлэх ажлын тэтгэсгээс нэг үсэл нэгтгэн томьёолж Монгол улсын их хурлын 68 дугаар тогтоолоор байгуулагдсан Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг 2-3 дахь хэлэлцүүлэлт бэлтгэх ажлын хэсгийн хуралдаанд хэлэлцүүлсний дагуу байнгын хорооны хуралдаанд зарчмын зөрүүтэй саналыг танилцуулсан болно. 2. Байнгын хороодоос ирүүлсэн санал дүгнэлт. Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 13 дугаар зүйл 13-ын 2 дахь хэсэг Монгол улсын их хурлын чуулганы хуралдаанд дэгийн тухай хуулийн 24-ийн 4-ийн 4-р зүйл 4-р зүйлийн 24-ийн 4-ийн 1-р хэсэг заасан ний дагуу байнгын хороод 2019 оны 7-р сарын 23-ны өдрийн хуралдаанаараа төслийг 2 дахь хэлэлцүүлэлт бэлтгэх асуудлыг хэлэлцэн доор дурдсан санал дүгнэлтийг ирүүлснийг танилцуулъя. 1. Аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлт. Төслийг хэлэлцэх үед улсын их хурлын гишүүн Бэ Инх хамглан нутгийн удирдлагын тогтолцоог боловсруулахтай холбоотой нэмэлт өөрчлөлтийн хүрээнд орж байгаа сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал хуулиар тогтоосон хязгаарын хүрээнд өмчийн болон татвар тогтоох эрхтэй байх тухай сум дүүргийн засгарыг тухайн нутаг дэвсгийн иргэд 4 жилийн хугацаагаар сонгож байгаа талаар гүйцэтгэх мэдлийн хариуцлагыг нэмэгдүүлж тогтвортой байх хангалттай холбоотой нэмэлт өөрчлөлтийн хүрээнд орж байгаа төрийн албаны зарчим төрийн алба агчийг чөлөөлөх хангалттай холбоотой зохицуулалтын талаар улсын их хурлын гишүүн Ис Батбулд үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөлд нийгмийн зөвшөлтийг хэрхэн хангаж байгаа талаар тус тус асуулт асууж хариулт авсан байна. Улсын их хурлын гишүүн Лүндөө Жанцсан Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудал хариуцлагатай хандах санал хураалтын босгыг өндөр байлгах мөн цахим санал хураалт эрсдэлтэй тул улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 9-1-р зүйлийн 9-1-ийн 2 цаасны дагуу байнгын хорооны хуралдаан дээр ил санал хураалтыг гар өргөж шийдвэрлэхээр гормийн санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүд олонхын саналаар дэмжсэн байна. Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг байнгын хорооны хуралдаанд хэлэлцэхэд улсын их хурлын гишүүн Аюур Саахан, Бэ Инх хамглан, Оюун Дар, Ундра, Бэ Батэрднаар зарчмын зөрүүтэй санал гаргаж саналын томьёолол, үндэслэл, шаардлагаа танилцуулсан. 2. Байгаль орчин хүнс хөдөлж хүн байнгын хорооны санал дүгнэлт. Төслийг хэлэлцэх үед улсын их хурлын гишүүн Сүхбат төслийн 3-р зүйлийн 6-р заалт буюу 39-р зүйлийн 2-р хэсэгт эвсэл гэдэг үг олон давтагдсан байгааг анхаарах нутгийн удирдлагын тогтолцоог боловсруулахтай холбоотой нэмэлт өөрчлөлтийн хүрээнд сум дүүргийн засаг даргаыг томилох, огцруулах зохицуулалт нь Монгол улсын үндсэн хууль болон холбогдох хуулийг зөрчсөн эсэх. Улсын их хурлын гишүүн Бэ Батэрдэн Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөлд нийгмийн зөвшөлтийг хангах ард нийтийн санал асуулгыг зохион байгуулах, анхан шатны засаг захааны нэгжийн зохион байгуулалт бүтцийг авч үзэх, Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийг дагаж ямар хуульд өөрчлөлт орох улсын их хурлын гишүүн Аа Сөхбат боловчлуунаар төслийн 2-р зүйлийн 6-р зүйлийн 2-р хэсгийн томьёолол ойлгомжгүй байгаа тул дахин нэхлэх талаар тус тус асуулт асууж хариулт авсан байна. Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөл болон Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг дагаж мөрдөж шилжих журмын тухай хуулийн төслийг хэлэлцэх үед зарчмын зөрүүтэй санал гараагүй болно. Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөл болон Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлтийг дагаж мөрдөж шилжих журмын тухай хуулийн төслийг 2 дахь хэлэлцүүлэлт оруулахыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 76.9% саналаар дэмжсэн болно. 3. Нийгмийн бодлого боловсруулах соёлын шинж ухааны байнгын хорооны санал дүгнэлт. Хоёр дахь хэлэлцүүлэгтэй холбогдуулан улсын их хурлын гишүүн Баатар Билэг, Мөнх Оргил, Саран Чимэг нар хууль санагчдаас асуулт асууж орон нутгийн тойрон иргэдээс ирүүлсэн саналын талаар танилцуулав. Тухайлбал нутаг дэвсгэрийн иргэдийн саналаар сонгогдсон сумын засаг даргаыг аймгийн засаг тодорхой шалтгаанаар чөлөөлөх асуудал гарч болзошгүй гэдэгт иргэд санаа зовж байгаа тухай Баатар Билэг гишүүн хэлсэн бол улсын их хурлын гишүүн Мөнх Оргил засгийн газрын 4-с илүүгийн гишүүн нь улсын их хурлын гишүүний албан тушаалыг хавсарч болохоор тусгасныг өөрчлөлт тоогн цөөлхөн зүйтэй гэсэн саналыг ард иргэд олон ирүүлсэн тухай улсын их хурлын гишүүн Саран Чимэг орон нутгад улс төржилтийг багасгах сум дүүргийн эрх мэдлийг нэмэгдүүлэх төрийн албаа агчиг улс төрийн шалтгаанаар халахгүй байхыг хуульчлах асуудлаар иргэдээс ирүүлсэн саналыг танилцуулж тодорхой хариултыг авлаа. Улсын их хурлын гишүүдээс төсөлтөд холбогдуулан гаргасан зарчмын зөрүүтэй саналын томьёололоор санал хураалт явуулсан бөгөөд байнгын хорооны хуралдаанд Монгол улсын их хурлын 2019 оны 68 дугаар тогтоолоор байгуулагдсан Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг 2-3 дахь хэлэлцүүлэх бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсгийн ахлахч улсын их хурлын гишүүн Инх Төвшин ажлын хэсгээс боловсруулсан зарчмын зөрүүтэй саналуудын талаар товч мэдээлэл хийсэн байна. Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөл болон Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг дагаж мөрдөж шилжих журмын тухай хуулийн төслийг хэлэлцэх үед улсын их хурлын гишүүн Мөнх Оргил, Оюун Чимэг, Чин Зориг,
Учрал нар зарчмын зөвлөлтөд санал гаргаж, саналын томьёол үндэслэл шаардлагаа танилцуулав. Улсын их хурлын гишүүн мөнгө хөргөлт төслийн 59-р зүйлийн 2-р хэсгийн Монгол улсын нутгийн өөрийн удирдлагын үндсэн байгууллага нь сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал мөнгө гиснийг Монгол улсын нутгийн өөрийн удирдлагын үндсэн нэгж нь сум дүүрэг байна гэж өөрсдөө санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн 84.6% төслийн 27-р зүйлийн 6-р хэсгийн сүүлийн үйлбэрийн олонхын саналаар батлна гэснийг олонхын саналаар хуулийг бүхэлд нь эцэслэн батлна гэж өөрсдөө санал хуралдаанд оролцсон гишүүдийн 69.2% улсын хурлын гишүүн чин зөрөг төслийн 6-р зүйлийн 2-р хэсгийн баримтлна гэснийг баримтлах бөгөөд энэхүү зорилгоор баялагын сантаа байна, сангийн хуримтлал бий болгох, зарцуулах, тайлагнах хяналттай өгч урмыг хуулиар тогтооно гэж өөрсдөө санал гаргасныг суралдаанд оролцсон гишүүдийн 100% саналаар тус тус дэмжсэн байна. Улсын хурлын гишүүн мөнгө хөргөл төслийн 49-р зүйлийн 8-р хэсгийн шүүхийн ерөнхий зөвлөл болон шүүгчийн хариуцлагын зөвлөл ажлаа улсын дээд шүүхийн шүүгчдийн зөвлөгөнд тайлагнах бөгөөд тэдгээрийн зохион байгуулалт үйл ажиллагааны журмыг хуулиар тогтооно гэж өөрчлөлт найруулах төслийн 39-р зүйлийн 1-р хэсгийн 2-р хөгжлөрийг ерөнхий сайд улсын хурлын гишүүний албан тушаалыг хавсарч болно гэж өөрчлөх төслийн 39-р зүйлийн 4-р хэсэг, төслийн 57-р зүйлийн 2-р хэсэг, төслийн 25-р зүйлийн 1-р хэсгийн 6-р заалтын засгийн газрын гишүүд гиснийг тус тус хасах улсын хурлын гишүүн оюун чимэг төслийн 30-р зүйлийн 2-р хэсгийн ерөнхийлөгчөөр 55 нас гиснийг ерөнхийлөгчөөр 50 нас гэж төслийн 40-р зүйл 43-р зүйлийн 1-р хэсгийн улсын хурлын гишүүдийн 1/4-ээс доошгүй гиснийг улсын хурлын гишүүдийн олонх нь эсвэл 29 гишүүн гэж тус тус өөрчлөх төслийн 60-р зүйлийн 2-р хэсгийн баг хорооны засаг даргаыг харьяалах сум дүүргийн засаг дарга тус тус 4 жилийн хугацаар томилно гиснийг багийн засаг даргаыг харьяалах сумын засаг дарга тус тус 4 жилийн хугацаатаар томилж баг хорооны засаг даргаыг харьяалах хорооны иргэд 4 жилийн хугацаатаар сонгоно гэж өөрчлөх улсын хурлын гишүүн учрал төслийн 46-р зүйлийн 4-р хэсгийн шатлан дэвших гиснийг хасах төслийн 51-р зүйлийн 3-р хэсгийн улсын дээд шүүхийн шүүгчээр хууль зүйн дээд боловсролтой хуульч мэрэгчлэр 15-аас доошгүй жил ажилласан гэснийг дав заалдах шатны шүүхэд 4-өөс доошгүй жил ажилласан гэж өөрчлөх санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн дийлэнх олонх нь дэмжээгүй болно. Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөл болон Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт дагаж мөрдөхөд шилжих журмын тухай хуулийн төслийг хуралдаанд оролцсон нийтгшүүд 100% саналаар дэмжиж нэгдсэн хуралдаанаар төслийг 2-р хэлэлцүүлэлт явуулах нь зөвтэй гэж үзсэн болно. 4. Өргөдлийн байнгын хорооны санал дүгнэлт. Байнгын хорооны хуралдаанаар төслийг хэлэлцэхэд улсын хурлын гишүүд хууль санаачласаас асуулт асууж хариулт аваагүй болно. Улсын хурлын гишүүн оюун чимэг нийслэлийн чингэлтэй дүүргийн иргэдэд төслийг танилцуулах үеэр иргэдэс гендерийн эрхтгэгч байдлыг хангах эмэгтэйчүүдийн сонгох төрхийг баталгаажуулах санал гаргасан тул төслийн 3-р зүйлийн 4-р заалт буюу үндсэн хуулийн 30-р зүйлийн 2-р хэсгийн 55 нас гэснийг 50 нас гэж өөрчлөх зарчмын зөвлөлтөд санал гаргасныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 88.9% саналаар дэмжсэн болно. Монгол улсын үндсэн хууль оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөл болон Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг дагаж мөрдөх шилжих журмын тухай хуулийн төслийг 2-р хэлэлцүүлэлт оруулахыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтэйгээр дэмжсэн байна. 5. Төсвийн байнгын хорооны санал дүгнэлт. Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг хэлэлцүүлэхээр улсын хурлын гишүүн Арднаасад хянан шалгах төр хороо байгуулах, нам иргэдийн улс төрийн хүс зорилгыг илэрхийлж, улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулах, төрийн жинхэнэ албан шатлан дэвших зарчимд үндэслэх асуудлыг төсөл тусгах шаардлагатай эсэх улсын дээд шүүхийн шүүгчд анхан болон дав заалдах шатны шүүгчээс өөр шалгуу тавьсан асуудлаар шүүхийн ерхий зөвлөлийн 10 гишүүний санал тэнцсэн тохиолдолд хэрхэн шийдвэрлэх асуудлыг шийдвэрлэх шүүгчийн хариуцлагын зөвлөлийн гишүүдийг хэн санал болгох тус зөвлөлд шүүгчийг чөлөөлөх бүрэн эрх олгосон асуудал зөв эсэх үндсэн хуулийн цэцгийн гишүүн тавигдах шаардлагаас улс төрч байх шалгуурыг хассан шалтгаан орон нутгийн өөрөө удирдах байгууллагын тогтолцоо улсын болон орон нутгийн харьяалалтай хот тосгоны талаар сум дүүргийн засаг даргаыг огцоолохтой холбоотой асуудлаар асуулт асууж хариулт авсан. Улсын хурлын гишүүн тэмүүлэн төсөлд иргэд өдөр тутмын амьдралд холбоотой асуудлыг тусгасан эсэх баг хорооны засаг даргаыг иргэдээ сонгодог болох талаар засгийн газрын гишүүн улсын хурлын гишүүний албан тушаалыг хавсарч болох талаар улсын хурлын гишүүн Бат Төмөр үндсэн хуулиар зохицуулсан хүний эрх үүргийн харилцан хамаарал түүнтэй холбоотой судалгааны талаар үндсэн хуульд хөгжлийн бодлого төлөвлөлт салбар хоорондын уялдаг хангах асуудлыг тусгах талаар үндсэн хуулийн хэрэгжлэн тавих хяналтын талаар тус тус асуулт асууж хариулт авсан байна. Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг байнгын хорооны хуралдаанаар хэлэлцэхэд улсын хурлын гишүүн Арднаасад, Даваа Сүрэн, Улаан, Тэмүүлэн, Батнасан нар
зарчмын зөрүүтэй санал гаргасан бөгөөд зарчмын зөрүүтэй саналуудаар санал хураахтаа төслийн зүйл заалт зүйл хэсэг заалт тус бүрээр хамтдхан санал хураасан болно. 7. Хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлт. Монгол улсын үндсэн хууль оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг хэлэлцэхээр улсын хурлын шаарднаасад шүүгчийг хууль заасан үндслээр албан тушаалаас нь төдгөл зүүлэх, огцруулах, чөлөөлөх шийдвэр гаргах эрх бүхий шүүгчийн хариуцлагын зөвлөлд иргэд болон хууль зүйн эрдэмтдийн төлөөлөлөөр орхоор төсөл тусгасан байх бөгөөд эдгээр нь шүүгчийн мэрэгжлийн үйл ажиллагааг хууль зүйн үндслэлтэй хянаж чадах хэсэг. Шүүхийн ерөнхий зөвлөлд шүүгчийн хариуцлагын зөвлөлд ажиллах гишүүд орон тооны эсвэл орон тооны бус байх талаар болон улс орны тусгаар тогтнол ард иргэдийн эв нэгдлийг хангах зохицуулалт туссан эсэх. Улсын хурлын гишүүн болд шүүх бие даасан хараа тусаар ажиллах ард түмний язгуур эрх ашиг хамгаалах талаар зохицуулалт туссан эсэх. Улс төрийн намын зохион байгуулалт хөрөнгө орлогын талаар орлогын зарцуулалт санхүүжилт ил тод байх талаар улсын хурлын гишүүн Ганбаатар эдийн засгийн харилцааг дэмжигчтэй холбоотой заалт төс туссан эсэх. Улсын хурлын гишүүн оюун дар төрийн санхүү төсвийн хараа тус хяналтыг төлөвшүүлэх зорилгоор улсын хурлын гишүүний бүрэн эрхийг хязгаарлах нь зөв эсэх. Улсын хурлын гишүүн мөнгө хөргөл, улсын хурл засгийн газрын хоорондын харилцан хяналт тэнцэл, ерөнхий сайд болон засгийн газрын дөрөвс илүүгүй гишүүн улсын хурлын гишүүний албан тушаалыг хавсарч болох шалтгаан үндслийн талаар мөн шүүхийн үйл ажиллагааны хараа тус бие даасан байдлыг бэхжүүлэх, хариуцлага нэмэгдүүлэх талаар улсын дээд шүүх шүүхийн ерөнхий зөвлөл шүүхчийн хариуцлагын зөвлөлийн ажлын уялдаа холбооны талаар төсөл туссан эсэх талаар хууль санаачлал час асуулт асууж хариулт авсан болно. Монгол улсын үндсэн хууль оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг байнгын хорооны хуралдаанаар хэлэлцэхэд улсын хурлын гишүүн Батнасан, Батзандан, Болд, Бямбатсогт, Ганбаатар, Мөнхбаатар, Мөнхөргөл, Оюундар, Арднасэд нар зарчмын зөрүүтэй санал гаргасан бөгөөд зарчмын зөрүү санал хураахтаа төслийн зүйл хэсэг заалт тус бүрээр төсөл болон зарчмын зөрүүтэй саналыг хамтдхан хураалгасан болно. 8. Эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлт. Төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн Батэрд, Жэ Батэрд нь эдийн засгийн хөгжлийн хэтийн төлөвийг тодорхойлсон аль засгийн газар улсын хурлын хэрэгжүүлдэг урт дунд хугацааны бодлоготой байх талаар төсөл туссан эсэх. Улсын хурлын гишүүн Бэ Жавхлан улсын статустай хотын эрх хэмжээ, бүтц, баг хорооны засгаргын томилгооны талаар улсын хурлын гишүүн Дан Бочор улсын болон аймгийн зэрэглэлтэй хот тосгон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн талаар улсын хурлын гишүүн Бат Төмөр Тэрвэш Тавнаар урт дунд хугацааны хөгжлийн бодлого төлөвлөлттэй холбоотой заалт төсөлд нэмж тусгах талаар улсын хурлын гишүүн Ганбаатар эдийн засгийн харилцааг дэмжих заалт оруулж болох эсэх. Улсын хурлын гишүүн Оюун Чимэг эдийн засгийн бодлогыг дэмжсэн түүнийг хариуцах байгууллагын талаар зохицуулалтыг төсөлд нэмж тусгах талаар тус тус асуулт асууж хариулт авсан болно. Төслийг хэлэлцэхэд улсын хурлын гишүүн Содбаатар, Жэ Батэрдэн, Бат Төмөр, Бэ Жавхлан, Ганбаатар, Оюун Чимэг, Дан Бочор, Ундарманаар зарчмын зөрүүтэй санал гаргаж саналын томьёол, үндэслэл шаардлагаа танилцуулав. Монгол улсын үндсэн хууль оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг хуралдаанд оролцсон гишүүдийн 72.7% саналаар дэмжиж нэгдсэн хуралдаанаар төслийн хоёр дахь хэлэлцүүлэг явуулах нь зүйтэй гэж үзсэн болно. 3. Монгол улсын ерөнхийлөгчөөс өргөн мэдүүлсэн төсөл саналын талаар Монгол улсын ерөнхийлөгч үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 3 дахь хэсэг, Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 12 дугаар зүйлийн 5 дахь хэсэг зааснаар чуулганд өөрийн тааллаар оролцсон улс орны дотоод гадаад байдлын нэн чухал асуудлаар мэдээлж санал оруулж болохыг заасан. Уг бүрэн эрхийн хүрээнд Монгол улсын ерөнхийлөгчөөс 2019 оны 7 дугаар сарын 16-ны өдөр Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөл саналыг өргөн мэдүүлсэн. Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 11-р зүйлийн 11-3-ын 4-т чуулганаар урьдчилан тогтсон зөвхөн нэг төсөл хэлэлцэн өөр өөр үзэл баримтлалтай хоёр буюу хэд хэдэн төслийг саналын түвшинд харгалзан үзэж болох ба харин бие даасан байдлаар зэрэгцүүлэн хэлэлцэхийг хориглоно гэж заасныг үндэслэн Монгол улсын ерөнхийлөгчөөс өргөн мэдүүлсэн төсөл саналыг саналын түвшинд харгалзан авч үзэх асуудлыг зөвшөөрөх үүрэг бүхий ажлын хэсгийг улсын хурлын 72-р тогтоолоор байгуулж Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг хоёр дахь хэлэлцүүлэх бэлтгэх хугацаанд зөвшөөрлийг хангаж ажиллахыг ажлын хэсэгт даалгасан. Ажлын хэсгийн дараагаар Монгол улсын ерөнхийлөгч Баттулга, орлогч дараагаар Монгол улсын ерөнхий нарийн бичгийн ерөнхий сайд хөрөлсөх нарийн бичгийн дараагаар улсын хурлын гишүүн төрийн байгуулалтын байнгын хорооны дарга Бямбатсогт гишүүдэд улсын хурлын гишүүн улсын хурлын Монгол ардын намын бүлгийн дарга тогтох сүрэн улсын хурлын гишүүн улсын хурлын ардсан намын зөвлөлийн дарга Эрдэнэт улсын хурлын гишүүн Монгол улсын шадар сайд Инх Төвшин улсын хурлын гишүүн хууль зүйн дотоод хэргийн сайд Нямдорж улсын хурлын гишүүн
ардсан намын дарга Эрдэнэ улсын хурлын гишүүн болд нарын бүрэлдэхүүнтэйгээр байгуулсан бөгөөд энэ хугацаанд ажлын хэсэг нийт 5 удаа хуралдаж зөвшөлдсөн болно. Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 5 дугаар зүйлийн 5-3-1, 5-4-7 заасны дагуу улсын хурлын 62 гишүүний өргөн мэдүүлсэн төсөлтөд холбогдуулан Монгол улсын ерөнхийлөгчөөс өргөн мэдүүлсэн Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөл саналыг судлах, саналын түвшинд харгалзан үзэх, хэлэлцүүлэх, зөвшөөрөх зорилгоор улсын хурлаар хэлэлцэж байгаа Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг хэлэлцүүлэх бэлтгэх ажлын хугацааг 2019 оны 8 дугаар сарын 9-ний өдрийг дуусгалт тогтоож улсын хурлын 71-р тогтоолыг баталсан. Энэ хугацаанд Монгол улсын ерөнхийлөгчөөс 2019 оны 7-р сарын 16-ны өдөр улсын хурл өргөн мэдүүлсэн Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөл саналыг улсын хурлаар хэлэлцэж байгаа Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөлтөд уялдуулах асуудлыг зөвшөөрч гүргэх ажлын хэсэг иргэд олон нийтийн санал бодлыг сонсох зорилготой гүйцэтгэх мэдлийн хариуцлагыг нэмэгдүүлж тогтвортой байдлыг хангах парламентын ардчлалыг төлөвшүүлж ард түмний засаглах эрхийг хангах шүүх эрх мэдлийн хариуцлагыг дээшлүүлэх хараат ус байдлыг хангах нутгийн удирдлагын тогтолцоог боловсонгуй болгох байгалийн баялаг эдийн засгийн бусад асуудал сэдэвт цуврал 5 хэлэлцүүлгийг ерөнхийлөгчийн хамгийн газар улсын хурлын хамгийн газар хамтран зохион байгуулж хэлэлцүүлэс гарсан саналыг нэгтгэн төсөл тусгах ажлыг зохион байгуулсан. Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 2 дугаар зүйлийн 4-р хэсэгт үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөл нь үндсэн хуулийн үндсэн суурь бүтэц суурь үйлс баримтлалыг өөрчлөх буюу нийт зүйлийн 35 түүнээс дээш хувийг өөрчлөх эсвэл түүнтэй тэнцэх тооны хэмжээнд нэмэлт оруулахар байвал үндсэн хуулийг бүхэлд нь өөрчлөх буюу хянган үзэлт хамаарна гэж заасан бөгөөд энэ нь үндсэн хуулийн 24 зүйлийг хамаарахаар байна. Улсын хурлын 72 дугаар тогтоолыг байгуулагдсан ажлын хэсэг болон 68 дугаар тогтоолыг байгуулагдсан ажлын хэсгээс ерөнхийлөгчийн өргөн мэдүүлсэн төсөл саналын 49 заалтын 26 заалтыг төсөл тусган авах боломжтой гэж үзсэн бөгөөд зөвшөлтийн саналыг улсын хурлаар хэлэлцүүлж төсөл тусган авах боломжтой гэж үзсэн. 4. Төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаан. Төрийн байгуулалтын байнгын хороо 2019 оны 7-р сарын 5-ны болон 2019 оны 8-р сарын 23, 26-ны өдрүүдэд хуралдлаа. Байнгын хорооны хуралдаанаар санал хураалт явуулахын өмнө улсын хурлын гишүүд лөндөө жанцсан санал хураалтыг төслийн зүйл хэсэг заалт тус бүрээр дэс дараалан хураахдаа парламентын ардчлалыг төлөвшүүлж ард түмний засаглах эрхийг хангах гүйцэтгэх мэдлийн хариуцлагыг нэмэгдүүлж тогтвортой байдлыг хангах шүүх эрх мэдлийн хариуцлагыг дээшлүүлэх хараат ус байдлыг хангах нутгийн удирдлагын тогтолцоог боловсонгуй болгох гэсэн дөрвөн багцаар бүлэглэн хураах талаар гормын санал гаргасныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Байнгын хорооны хуралдаанаар Монгол улсын их хурлын 2019 оны 68 дугаар тогтоолоор байгуулагдсан их хурл Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг 2-3 дахь хэлэлцүүлт бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсгээс гаргасан саналын томьёол болон байнгын хороод улсын их хурлын гишүүдээс төсөлтөд холбогдуулан гаргасан зарчмын зөвлөлтөд саналын томьёолоор санал хураалт явуулсан. Төслийн 2 дугаар хэлэлцүүлгийг хийх явцад Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг 2-3 дахь хэлэлцүүлт бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсгээс 42 саналын томьёолол байнгын хороод болон их хурлын гишүүдээс 70 гаруй зарчмын зөрүүтэй санал нийтдээ 144 саналаар санал хураалт явуулсан. Байнгын хороод болон улсын хурлын гишүүдээс гаргасан 20 гаруй зарчмын зөрүүтэй санал гаргасан гишүүд татаж 56 саналаар нь санал хураалт явуулсан. Иймэрхүү санал хураахад улсын хурлын гишүүдийн гаргасан зарчмын зөрүүтэй саналаас 15 санал дэмжигдэж 41 санал дэмжигдээгүй болно. 1. Парламентын ардчлалыг төлөвшүүлж ард түмний засаглах эрхийг хангахтай холбоотойгоор байгалийн баялагыг төрийн нийтийн өмчт хамааруулах зохистой үр ашигтай хүртээмжтэй ашиглах зарчим, журмыг тогтоосон өөрчлөлтийг оруулах, байгаль орчинд үзүүлэх нөлөөллийн талаар хуулийг нийт гишүүдийн олонхын саналаар эцэслэн батлах талаар, улсын хурлын гишүүнийг эргүүлэн татах талаар, улсын хурлыг тараах механизм тодорхой болгох талаар, засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр нь хөгжлийн бодлогод нийцсэн байх, хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой байх талаар, төрийн санхүү төсвийн хяналтыг хараат тусаар хэрэгжүүлэх байгууллагын бүрэн эрх зохион байгуулалт үйл ажиллагааны журмыг хуулиар тогтоох талаар, хянан шалгах төр хорооны үйл ажиллагааны зарчмыг төслөөс хасах талаар, улсын хурлын гишүүдийн тоог 99 болгох, бүрэн эрхийн хугацааг 5 жил болгох талаар, улсын хурлын сонгуулийн тогтолцооны талаар, хууль санаачлал эрхэд хүрээ хязгаар тогтоох талаар, Монгол улсын тусгаар тогтнолыг үгүйсгэх санаархал бүхий ард нийтийн санал асуулга явуулахыг хориглох талаар,
Улс төрийн нам байгуулах түүн дэвлэлт нэгдэх иргэдийн тоон хязгаарыг үндсэн хуулиар тогтоох талаар гаргасан улсын хурлын 72 болон 68 дугаар тогтоолоор байгуулагдсан ажлын хэсгийн санал, Монгол улсын ерөнхийлөгч зөргөн мэдүүлсэн төсөл санал, Аюур Сайхан Болд, Батсандан, Дээрднот, Мөнх Хөргөл, Бямцагт нарын гаргасан зарчмын зөвлөлтөд саналыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. 2. Гүйцэтгэх хэрэг мэдлийн хариуцлагыг нэмэгдүүлж тогтвортой байдлыг хангахтай холбоотойгоор улсын хурлын гишүүн засгийн газрын гишүүний албыг хавсан ажиллахыг хязгаарлах талаар, засгийн газрын гишүүн улсын хурлд тангараг өргөх талаар, төрийн албаны зарчим хариуцлагатай томилгоог бий болгохыг наривчлах талаар, ерөнхийлөгчөө 50 сонгогдох насны хязгаарыг 50 болгох талаар, засгийн газрын бүрэн эрхийн хугацааг 5 жил болгох талаар, улсын хурлын 72 болон 68 дугаар тогтоолоор байгуулагдсан ажлын хэсгийн санал, Монгол улсын ерөнхийлөгч зөргөн мэдүүлсэн төсөл санал, тэдгээртэй холбогдуулан улсын хурлын гишүүн Мөнх Баатар оюун дар оюун чимэг нарын гаргасан зарчмын зөрүүтэй саналыг байнгын хороонд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. 3. Шүүх хэрэг мэдлийн хариуцлагыг дээшлүүлэх хараат бус байдлыг хангахтай холбоотойгоор улсын дээд шүүхийн тоог үндсэн хуулиар тогтоох, шүүгчийн томилгоо шүүгч тавигдах шаардлага, ерөнхий шүүгчийг сонгох, үндсэн хуулийн цэцийн гишүүн тавигдах шаардлага бүрэн эрхийн хугацааг хасах талаар болон шүүхийн эрхийн зөвлөл, шүүгчийн хариуцлагын зөвлөл, шүүхийн үндсэн тогтолцооны талаарх зохицуулалтын томьёолыг сайжруулах талаар улсын хурлын болон 72 болон 68 дугаар тогтоолоор байгуулсан ажлын хэсгийн санал, Монгол улсын ерөнхийлөгчөөс өргөн мэдүүлсэн төсөл саналыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. 4. Нутгийн удирдлагын тогтолцоо боловсруулах болохтой холбоотойгоор хотын эрх зүйн байдлыг тодорхой болгох, засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийг өөрчлөх, засаг дарга болон нутгийн өөрөө удирдах байгууллагын бүрэн эрхийн хугацааг 5 жил болгох, нутгийн өөрөө удирдах байгууллагын эрх зүйн үндэс эрх хэмжээг тогтоох талаар болон сум дүүргийн засаг даргаыг сум дүүргийн иргэд шууд сонгох зохицуулалтыг төслөөс хасах талаар улсын хурлын 72 болон 68 дугаар тогтоолоор байгуулагдсан ажлын хэсгийн санал, Монгол улсын ерөнхийлөгч зөргөн мэдүүлсэн төсөл саналыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Дээрх дөрвөн асуудлаар гаргасан улсын хурлын гишүүнээс гаргасан 41 зарчмын зөрүүтэй санал ажлын хэсгийн саналд агуулгаараа тулсан түүнчлэн зарим гишүүдийн гаргасан зарчмын зөрүүтэй саналын агуулгыг хүлээж авах боломжгүй гэж үзсэн тул төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжээгүй болно. Монгол улсын үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 12 дугаар зүйлийн 12-ийн 2-р хэсэг заасны дагуу Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг хуралдаанд оролцсон гишүүдийн 83.3% саналаар дэмжиж нэгдсэн хуралдаанаар төслийг 2-р хэлэлцүүлгийг явуулах нь зөвтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг 2-р хэлэлцүүлгт бэлтгэсэн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.